кофе цай нэвтрүүлэгт хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд студидээ хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За, ариун эрчим бяцлаглалын төвийн багш Нямбаяр. За, мөн шин заяанаар хүрэлцэн ирсэн байна. Та хоёртаа өглөө нэмэнд хүргэе. За, танд бол нийт зөвшөлтэй бас өглөө нэмэнд хүргэе. За, сайхан өглөө нэмэнд хүргэе бүгдэнд. За, тэгэхээр бас бяцлагал гэхээр мэдээж хэрэг бас хүн болгон бас тий бяцлагнаа гэхээр нэг юм тий айгүй томоор бодоо тий бяцлагал хийхээр айгүй хэцүү ч гэдэг юм уу. Эсвэл ингээд нэг бүр одоо гэгэрэх тал дээр нь ч юм уу бодоод байдаг тий тухайн одоо юу гэдэг бяцлагал хийнэ гэдэг нь одоо миний ойлгосноор бол одоо тухайн хүн өөрийнхөө одоо юу гэдэг тий амьдралын хэв маягаа өөрчлөх ч юм уу тий эсвэл одоо юу гэдэг тухайн тэр хүн өөрийнхөө муу зуршлыг одоо хаях ч юм уу тий тэр зүйлийг л одоо бяцлахж өөрийнхөө одоо дотоод одоо энэ ертөнцийг л жоохон ангижруулахыг хилээд байгаа юм болов уу гэж бодож байна. Тэр талаар ерөнхий за тэгэхээр өнөөгийн нийгэмд бол ялцчих бяцлал хийх шаардлагатай болсон. Маш олон хүмүүс сэтгэлийн асуудалтай болоо биеийн асуудалтай болж байгаа. Нийгэм ч гэсэн айндаа угаасаа энэ рүү шаардж байна. Яагаад бол маш их стресс байна. Тэгэхээр энэ их стресстэй энэ их юм тэг сөрөг нийгэмд бид нас эрг явах боломж уул нь бол байгаа. Хүн өөрөө хичээж чадах. Ингиж энэ ийм байх гал бид нас бяцлалыг хийж байгаа. Тэгэхээр бяцлал гэдэг маань заавал энэ маш том юмар бодоод байх төрний хэлсэн шиг те шаардлагагүй өдөр тутмын жижигхэн үйлдэл. Ерөөсөөл энэ үйлдэлээ та ямар ч өдөр байсан алдахгүйгээр хийгээл явахыг. Хийгээд яваад ах юм бол дотроосоо та өөр ирэхгүй өөрчлөгдөж эхэлнэ. За, яагаад гэвэл бяцлал хийхээр таны ухамсарын төвшин энергийн төвшин маань өсөж өөрчлөгдөж эхэлдэг. Тэгэхээр нөгөө амьдрал чинь хүчлэхгүйгээр хүссэн үсээгөө өөрчлөгдөн. Мэдээж таны төрөний хэлсэн шиг муу дадал зуршлуудаас автоматар салдаг. Биднес бол хүчилж салах гэдэг тий, одоо эхлээд шууд ингэхгүйгээд тэхгүйгээр бяцлал хийгээд ирэхэд маш гоё. Гэт өөрөө ингээд сулраад өөрөө тавигдаад нөгөө нэг муу бодлууд, муу одоо дадал зуршлууд, ариг тамхи тий. За, тэгэл муу сэтгэл хөдлөл, муу мэдрэмж төр бүгд өөрөөсөө гоё. Арилна. Тэгэхээр биднес яадаг вэ гэхээр энэ муу дадал зуршлалтайгаа яг тэрэн дээр анхаарат тэмцээд идэв нь буруу байхгүй. Өөрийгөө энэ сайн сайхныг л хөгжүүлээд тахаар муу муха ч өөрөө аяндаа танаас цухтаад л болно. Боёо, зовлон тоохгүй, зовлон таныг тоохгүй гэсэн үг. Тэгээд бидний амьдралдаа бяцлал хийхээр бүх юм орхиол бяцлал хийх гэсэн үг ерөөсөө биш. Амьдралдаа жижигхэн нэг хэдхэн минутыг өдөртэй өөртөө гаргаал дадуулаад тахад л болно. Юм багаас эхэлдэг. Энгийн жижигхэн зүйл таны амьдралыг оронгоор нь өөрчлөх боломжтой байдаг. Тэгэхээр гол нь биднес тэр энгийн жижигхэн зүйлдээ маш их тууштай олон давтаж ерөөсөө чаддаггүй. Тэгээ жоох юм болгонгод буугаал өвчтдэг. Жоох юм болгонгод итгэлийн алддаг ч юм уу те. Үргэл жимийн гой байх юм шиг боддог. Тийм байхгүй болохоор шантрах гад байдаг. А эсвэл маш төргийн хүсэж байдаг. Төргийн өөрчлөгдөх гээд нэг жоох хийчээд үрдөнгөө хурдан хүсэж байгаа болохоор үрдэн бол тийм хурдан ирэхгүй шүү дээ. Мэдээж олон давталт одоо жишээлбэл олимпиад орж байгаа хүн гэхэд л 4 жил хичээж тэглэж амжилтанд хүрэхгүй ирж дээ тийм. Тэгвэл ахаад 4 жил ахаад хичээх шаардлага болчихно. Тэгвэл энэ шиг биднес тууштай байх хэрэгтэй. Тийм, сөрөг одоогийн нийгэмд альтчгүй хэрэгтэй байгаагаа шаардчихл байна л да тийм. Сөрөгийн нэрхтээ үүд нийгмийн стрессэн донд амьдарч дээ тийм. Яалтчгүй нэг юм биднэрт тулгамдаад байгаа зүйл байна л да. Тэгээ энэнийг одоо яг ингээд харахаар яг хүмүүстэй ингээд сөргөөр одоо юу гэдгийг тийм ингээд стресстэй байхаар чинь нэг сөрөг хандлага ирээд энэ да тийм. Тэгэхээр ингээд босад хүмүүстэй сөргөөр нөлөөлдөг ч юм уу тийм. Тэгэхээр тэр одоо энергиэл өөрөө одоо эрг энергтэй болгох хэрэгтэй юм шиг байна тийм. За, бяцлал бол яг үг гэхээр өөрийнхөө дотоод руу орж байгаа. Энэ дотроо эрг сөрөг хоёр хоёлаа л байгаа. Биднес энийг бүтээсэн бохгүй юу? Одооноос эхлээд хэдэн жил амьдарч байгаа тэр хугацаанд бид нас тэг зарим хүнээс сайн сайхныг бүтээсэн байгаа. Зарим хүнээс муу мухайгаа илүү давмгаа бүтээсэн байгаа. Ингээд хар цагаан сайн муу бүгд ээлжилчдэг зовлон жаргал. Тэгвэл хоёулаа л байгаа. Тэгвэл бяцлал хийнэ гэдэг нь ерөөсөө өөртөө нүүр тулна. Сайнтайгаа ч муутайгаа ч нүүр тулна. Хүмүүс муутайгаа нүүр тулгаас айдаг байхгүй. Айгаа цухтаад өөрийгөө тэг хураад арга цагаад ингээд яваад байдаг. Тэгэхээр яг муу ч нүүр тулж шийтгэхгүй бол өдөр хоригдсан томроод ихсэд идэв. Дотор ч нэг хар нөх томроол юм гэсэн үг. Гол нь биднес тэрээга утлаа за за зүгээр за тэгж чад за завгүй гэдэг ингээд өөрөө харагцаач шүү дээ. Өөрөөсөө цутчихэд үнэтэйгээр нүрдлэх нөгөө нэг манай Монголын гоё үг ууш. Үннийг хэлсэн хүнд өхөрөх шүү дээ. Боёо, яг үннийг хэлэхээр тухайн хүн дургуцдаг тийм. Тэрээга уул нь бол тийм шүү би нэр юм шүү гэж хүлэн зөвшөөрсөн цагт тэр засрах байхгүй. Өөрөө хаацайлж байгаа өмөрч байгаа цагт хэзээ засрахгүй.
өөрөө голон хин зовхог хэр өөрөө зовхог. Тэгэхээр тэрийг хүлэн зөвшөөрөө тэрийг засахад л болно. Түүнээс л нэг муу хүн болохгүй. Тэгээд муугаар ингээд чи өстэй ийм дараа муу гэд тэр хүний буруутгаад байгаа юм бол биш үгүй. Зүгээр л муугаа ойлгоод засахад бол өөрөө амар тайван байгаа зөвсгүй иргэн тарина амар тайван болох. Нэг өмнө нь манай юм баяр өгч нэг хэлсэн тийм яг ингээд бүх юм өөрийнхөө одоо юу гэдэг энергиг одоо тэгээ дотроосоо ингээд энерги эрг болгоод ирэхээр ингээд эргэн тойрны бүх зүйл гой харагддаг гэдэг бүх зүйлээ эргэн тойрны ажиглдаг болдог гэж хэлжсэн шүү дээ. Тэр их гой санагдчихсэн. Ер нь бол ийм үг гэдэг байхгүй юу? ертөнцийг өөрчлөхийг хүсвэл өөрийгөө өөрчил. Яг л ертөнцийг та өөрийн бодол сэтгэл мэдрэмжээр харж байгаа байхгүй юу? Тэгвэл өөрийгөө өөрчлөхчөөр ертөнц бүх юм чинь байгаа хэвээрээ байгаа болооч та тэрийг шал өөр гой эрг нүдээр харж эхэлдэг. Тэгэхээр таны урд нь над жаргалгүй ч юм уу те эсвэл одоо сөргөр муугаар стрессэж харж исэн юм чинь тухайн зүйл өөрчлөгдөөгүй ч гэсэн таны харх хүн зөв өөрчлөгчгөр тэр чинь эрг болоод танд харагдаад байдаг байх. Тэгээд хүн зовлонгоос салдаг. Дотоод ертөнцийг л тэр чигт нь өөрчлөв. Тийм учраас л энэ дэр хамгийн чухал хамгийн зөв зүйлний өөр дээр ажиллаж хүн болон дор бүрний өөрчлөгдөхөд энэ ертөнц дэлхий тэр чигээрээ л өөрчлөв. Хүнийг өөрчлөх бол хэцүү шүү дээ. Яагаад тэрний оронд өөрийгөө өөрчлөлчөд амархгүй. Ядаж л энэ хүн өөрчлөгдөд бүгд ингэ өөрчлөгдчихөд бид нас ядаж л нэг нэгэндээ эргээр нөлөөлнө стресстгүй муугаар нөлөөлөхгүй те энэ байх боломж. Одоо нэг сэтгэл хөдлөл гэж нэг зүйл байна л да. Тэгээ одоо сайн муу хоёр янз байгаа болов гэж бодчих. Тэгээ дээр нас асуумаар одоо сэтгэл гутрал те сэтгэл гутрал одоо юу гэдгийг баг хэмжээнээс эхлээд те нөх хүн одоо юу гэдэг сонирхол буураал те бүх юмд юм нэг итгэхгүй болдог ч юм уу тий тэр одоо сэтгэл гутрал яг ихний шат болоо гэж бодоод байна л да тий тэр талыг тий ер нь бол яг сэтгэл гутралд орж байгаа үед бол ихээхэн ядрах тий нойр гүдэх ажлын бүтэемж муудах нэг л тийм анхаарал төвлөрөл байхгүй тий сул болох тухайн орчин дээр байгаа хийж байгаа зүйл дээр анхаарал бүрэн оршиж чадахгүй байх тэгэл ер нь хин нэгэнтэй харьцахад хүртэл маш хэцүү болдог. Нэг л ярмааргүй, харьцмааргүй, ганцаараа баймаар санагдах ийм шинж тэмдгүүд бол дандаа та одоо тий тэр сэтгэл гутрал гэдэг зүйлд орж байна. Өөр дээр өөр нь ажиллах хэрэгтэй болсон байна гэдгийг илэрхийлж идэг. За сэтгэл гутрал гэдэг маш доод энергийн тавтамж, маш таагүй мэдрэмж, маш олон сөрөг бодлоо тий маш их шаналл, зовёр ч юм уу, гомдол, айц зэрэг ингээд төрдөг. Тэгэхээр хүн яагаад гэвэл нөгөө олон жил буруу явсан буруу яваад хоригдлагцаар ачаа нөгөө чинь ингэ тесэрч гарч ирж байгаа байхгүй. Дотор чинь нуугдсан байсан юм гэсэн үг. Би хэлээд байна шүү дээ түрүү яг хэлсэн. Доторх асуудалтайгаа нүүр тулахгүй бол эн чинь ихсээд идэг юм аа. А ихсч ихсэж чад нэг л өдөр тесэрнэ. Тэр чинь хүн хэдчний бол тесэж явах юм дээ. Тесрээд гараад ирж. Эн чинь асар хүчтэй сэтгэл готролд хүнийг оруулаад нойрг болдог. Ажил төрлөө яг саяны багш хэлсэн шиг дээ. Иймэрхүү төлөвт ингэ авч шүү. Энэ бол ингээ доод нэргийн татвч. Инхээр бүх юм болохгүй болж үтж эхэлнэ. Тэ ажил төр бүтэмжгүй болж эхэлнэ. Харилцаа муудаж эхэлнэ. Зүйлд ажил төрлөөч хийж чадхаа болж эхэлнэ. Ингээд яаж юм хэр доошоогоо энерги хүн унгаачж яах гэсэн. Унгаачаад энэ дотроос хүн ойлгож уулна. Тэрийг засаж дээшээгээ хүчтэй болж гарч ирэх хэвээр. Даанч зарим хүмүүс гарч ирж чадахгүй. Тинчэнэ шансаар ажиллаад улам бүр доошоогоо өөрийгөө унгаасаар ажиллаад ингээд ямар нэгэн өвчин зовлон тусаад ч юм уу тий. Зарим хүмүүс амиа хорлох ч юм уу иймэрхүү байдалд ингээд өөрөө хүрэж байгаа. Доод энергийн тавтамжинд байхад бүх таагүй сөрөг бүх хэцүү зүйлсээ л ер нь мэдэрнэ. Энерги л мэдэрдэг байхгүй. Доод юм ийм мэдэрнэ. А тэгвэл биднес тэгээ энэ сэтгэл гутралд орхоос өмнө өөр дээр ажиллаж өөрийгөө сайжруулж хөгжүүлж авах хэрэгтэй. Тэр муу юмнаас салах хэрэгтэй. Эхлээд салах. Алуу зүйл нэг зүйл гарч явж ийж нөгөө зүйл орч ирнэ. Тэгвэл амар амгалан л сайн сайхныг биднес хүсээд идэг тийм үү. Хичнээн хүсээд өөрийн дотор байгаа муу мухайгаа гарахгүй бол тэр хүсэж байгаа юм чи орж ирэхгүй. Эм чи ингээд муухаар дүрчээдэг. Тэр эхлээд тэрийгээ бяцлаглаар ингээд цэвэрлж гаргачлуулж гаргаж тайлж гомцон бол уужилж ч юм уу. Энэ маягуудаар ингэж өөрийгөө цэвэрлээд дараа нь сайн сайхнаа хөгжүүлдэг. Бид нас чи нөгөө эрг юм бодох хэвээр гэл эрг юм ил чихэд байдаг. Эм чи ордгүй байхгүй. Тэ дүүрэн сүрүг тий. Хүчилсэн юм ямар ч үр дүнгүй. Тэр сэтгэлж байгаа тийм сэтгэл гутралд орох бол зүгээр маш хурдтай. Уул нь бол туулсан зам нь удаан боловч яг орж байгаа үе нь болохоор нэг хэдхэн хоногийн дотор л ингээл асар хүчтэй бүх юм болохгүй болж байна. Одоо хүмүүс сэтгэл хөдлөлийг бол бас янз янзаар гаргаад
хөвгтэй тий одоо баярлагтай уйлдаг ч юм уу тий янз бүрийн байдлын тэр бас сэтгэлийн хөдлөлийг бас барих бас нэг одоо тий тэр хүний өөрийнхөө одоо дотоод юу байж болох юм гэж бодож ин л дээ тий яаж одоо барих уу мэдээ сэтгэл хөдлөлтөй байжгаад уурлах ч юм уу тий муудалцах ч юм уу тэр дотоод сэтгэл хөдлөл чинь ингээд шууд уур уцаарыг гаргах ч юм уу тий эсвэл гой зүйл дээр гоёор гарч ирэх ч юм уу янз янз юм л та тэгэхээр нөгөө хүний сэтгэлийн тэнцвэр те зүрхэн дээр өршдөг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр аль болох хүн ер нь аливаа зүйлд хит их баярлахгүй, миний бодлоор бол хит их ингээ уурлахгүй, ер нь л нэг юм төвшин байвал их амар амгалан юм болов. Ягаад гэвэл хүний амьдралд жаргалтай, зовлонтой, янз бүрийн үйлдэл те янз бүрийн зүйл дээр бид нэр ингээ уягдцсан байдаг. Тэгэхээр аль болох тэр сэтгэлийн уяасаасаа ингээд юмнаасаа ингээд салаад баг багаар салаад ингээд ангижрах тоолондоо бид нэр илүү амар амгалан төлөвт оршдог юм шиг дотоодосоо нөгөө нэг гаднаа инээж ха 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 гэд ингээд хөхрөөд их эмоц гаргахгүй ч гэсэн дотооддоо тэр нэг амгалан жаргалтай баяр баястай зүйлийг бас мэдэрч болд юм байна гэдгийг бяцлаглаас илүү ингээд ойлгож авч байгаа. Тэгэхээр заавал тэгэж ингээд сэтгэлийн тэнцвэр ингээд өвөмөлөхөөс илүүтэйгээр өөрийн дотоодод байгаа тэр нэг асуудлыг ингээд шийдэхээр аяанда тэр тааламжтай, аж жаргалтай, амар амгалантай тэр ертөнц таны дотоодос ингээд гарч ирдэг. Тэгээ сэтгэл хөдлөл дээр бол сэтгэл хөдлөл бол яг байх ёстой зүйл. Байгаль өөрөө яг ингээд бороороо салсаглахлаа заримдаа нарлаг гоё өдөр байдагтай адилхан биднээс сэтгэлж гэсэн яг энэ шиг юм хөдлөж яадаг. А тэгвэл сэтгэл хөдлөлийг биднээс маш буруу гаргадаг. Очоод л арх уучдаг, тэ? Хин нэгэн лөө буруу үг хэлчихдэг, ууралчдаг. Энэ бол ингээд уул нь бол ингээд өөрөө тэрийг гаргаад тайдгарч байгаа боловч нөгөө хүнтэй хортой. Биднээс ихэнхдээ хайртай хүмүүстэй л тэрийг гаргадаг. Тэгэхээр биднээс ерөөсөө сэтгэл хөдлөлөө гаргах зөв арга зам байхгүй нь гэсэн үг. Тэгэхээр сэтгэл хөдлөлийг гарах зөндөө зөв аргууд байдаг, тэ? Тасгал зарим хүмүүс хийдэг, зарим хүмүүс бяцлал хийдэг, тэмдэглэл бичдэг, тэ? Эсвэл энд энэ очиж хашгирч болно. Эсвэл нөгөө мишок цогтдаг. Стрессэ гаргадаг тий. Тэр чинь хүнд биш ингээд ямар нэг амгүй зүйлд ингээд гаргачихж байгаа. Тэгэхээр ингээд энэ дотор ч гой сулраа тайвширчдаг. За ингэж сэтгэл хөдлөлийг бол ер нь бол гаргаж явах хэрэгтэй. Гэхдээ заавал зөв гарах хэрэгтэй. Зөв эрэг аргаа гарах хэрэгтэй. За дээрэс нь сэтгэл хөдлөлийг барьж болохгүй. Ерөөсөө ойлгохгүй ойлгохгүй гэд барьчдаг. Уурлахгүй гэд ингээд барьчдаг заа. Эн чинь яаж юм хэр дарагдсан сэтгэл хөдлөл болоод таны дотор үлдчихдэг гэсэн. Хүүхдийг тий биднес орилуулад чарлуулад ингээ орхичиж чаддаг байхгүй. Нэг бол оо миний хөө юм нэг гээл. Нэг бол чи дуугаал гэж загнаал те. Энд чинь хүүхэд уулнаал өөрөө тэнчээ хизээ дуусан тусла орилж явах хэрэгтэй байхгүй. Биднес зүгээр л хараад байчих хэрэгтэй байхгүй. Ягаад орилж юм хэр тэр сэтгэл хөдлөлийг тэр хүүхдээ гомдсон бол те энийг авах гэсэн чи өөхгүй бол гомдчихж шít. Тэрийг би аа гэж хашгирч уйлж бүрэн гадагшлуулах хэрэгтэй байхгүй. Тэр бүрэн гадагшлуулахаас нь биднес аргадчихдаг. Эсвэл загиндаг. Тийм тэгэхээр яах вэ? Дотор үлдчихдэг. Тэгээд ихэнх хүмүүс баг насандаа сэтгэлийн гэмтэл авдаг. Энийг гадагшлуулж явах хэрэгтэй. За тэгвэл энэ дарагдсан сэтгэл хөдлөл юу болох вэ гэвэл асуудлыг үүсгэнэ. Та нэг юмд гомдчихлоо тийм баг багта. Тэгвэл энэ гомдсон гомдол чинь гадагшлаагүй болохоор юм болгом та өдийг хүртэл хичнээн жил гомдоод явждаг. Ингээд асар том юм гомдол гэдэг зүйл дотор чи үсэд эн чинь юу вэ? Өвчин. Хавдар гэдэг өвчин сэтгэл хөдлөлөө хав дарахыг л хэлж байгаа. Бүгд баг зүүж бие барьж дүр хэсэгт амтэрдэг. Яг өөрийнхөө зүгээр сул инеэвэл инеэгээ те. Инеэ ч чаддгүй яана инеэвэл намайг юу гэж бодох вэ? Тэ галзуу байх болоо. Юу гэж хэлэх вэ? Ямар харагдах вэ гэдэг ингээд. Тэгэл инеэ ч чадахгүй болцсон. Бүгд ингээд робот шиг болцсон байгаа байхгүй. Тархиндаа өдөртүүлэгдэад баахан тех өстой энэ газар байхаараа хэтрүүл хөл торхоо заавал ингээд суугаад ингээд ингээд өстой. Баригдчих. Баригддаг те. А ингээд жоохон чөлөөтэй байж бол олон үзэж байгаа яа намайг тэгж хэлэх үү гэж айцтай. Тэгээд эн чинь өвчин болдог аа. Тэгэхээр энэ сэтгэл хөдлөлүүдийг зөв гадагшлуулах бяцлал хийгээр аяанд зөв гадагшлуулах сурна. Тэгээд сүулдэ сэтгэл хөдлөлтөө автахгүй болдог. Энэ бүр одоо агсан шат тагч шүү дээ тий. Яагаад гэвэл сэтгэл хөдлөл ингээд байж идэг. Ингээл ууралдаг заа юу. Ууралдаг, гомддог, би ч ингээд суучдаг. Тэрийг ажиглаа суучдаг. Тэрнээс ангид өгдөг гэсэн. А биднес бол одоо автчихжээ шүү дээ. Уур хөрөнгө дагаад автаад уурлаад улам бүр цаашаагаа ингээд тэг хэдэн цагаар ч юм уурлаад ингээд стресстэй явчихжээ шүү дээ. Одоо бол би уураа мэдчихээд байхгүй. А би ингэж уур дотор төрж шүү. Хүүхд надад иймэрхүү бодлоод ингээд төрж чинь тэ. Би яг ийм үг хэлэх чинь. Гэтэ энийг автчих энд гаргадгүй. Зүгээр л ажиглаа тэрэг өнгөрөөдөг. Төд бодлого дуусах байхгүй. Өнгөрөөл дуусна. Муу бодлоод орж ирлээ тархинд
төд удалгүй эргэлж чагаал гараад явахын хооронд бид нас барьж аваад л хэвээр ийм бодол очлаа гэж зурлаад. Айд суурыг ч ялгаагүй. Тэгвэл энийг зүгээр л төвчээртэй тайван хүлээж амлтууд удалгүй намжаал буцаад амар амгалан байдал чинь бий бол. Энэ бол биднийсийн төлөв байхгүй юу? Биднийсийн төлөв цаанаас заягдсан зүйл. Биднийс угаасаа л амар амгалан хайрхгүй юу? А гэвч биднийс энийга яаж энэ тархиараа ингэж тогтургүй тэнцвэргүй болгоч лээ. Бодлоор. Тэгэхээр ер нь бол бяцлалын бас маш том зорилго нь энэ бодлоодыг маш их багасгах. Зовлон амьдрал дээр тийм их байхгүй. Биднес зовлон бодлоороо л үүсгээд бий болгоод хуурамч зүйлийг цохиож бодоод итгээд тэгээд яана амьдрал хэцүү байна гэж бодогтоо тоолохгүй шүү. Бодол чинь шууд л итгэж байгаа шүү. Амьдрал яг бодтоор та ингэж бодлоосоо гараад харах юм бол хэвэл нар мандраа мандраа өдр байдгаараа л гэж. Таныг байсан ч амьдрал явна байгаагүй ч. Тэгэхээр хит их ингэж савч яг хэрэггүй. Тогтон болохын тулд бистал хийдэг шүү. Тийм. Тэг яг өөрсдөө л бид нар зовлон ер нь ол үүсгээд байгаа шүү дээ. Тэг бодлол их юм бодож гээ, эсвэл их юм хүсэж гээ, тий айгүй их юм хүсэж гээ. Тэг эсвэл одоо хүмүүст харагдах гэж тий энэ хүмүүст ийм байхын тулд ч гэдэм үү гадагшаа их ингээд төвлөрөөд юм л дээ тий. Өөрийнхөө дотоод ертөнцийн зүг хавь шүү. Бистал гэдэг маань нүдэн анаа тогшоогоч хэлэх. Хүн өөрийгөө анзаардаг байх. Би энэ чи ямар бодол бодож байна те ямар ааштай байна ямар мэдрэмжтэй байна ямар сэтгэллийг би үүсгээд байна гэдгийг мэдтгүү тэр хүнийг л хараад тэр хүн л ийм бодолтой байна ийм мэдрэмжтэй ийм царайтай байна гэл ингээл ажиглаал анзаараал ингээд идэг тэгэхээр уул нь бол өөрлөө харж өөрийгөө засвал өөрөө илүү амар тайван байна сте те тэгтээ хүн өөрлөөгөө чиглэхээс айдаг байхгүй тийм учраас дандаа нүдэн аниад суух сууч чаддггүй эсвэл ганцаараа байж чаддггүй яад бол өөртөө яг цэвэр нуур тавьж Ихэнх хүмүүс яагаад ажлаас гараа гэртээ байхаараа сэтгэл хөдлөлт ордог ихээр ерөөсөө л өөртөөгөө нүүр тулж чаддаг. Стресс тэр хамаг муу мохоо мэдрэгдээд зовдог. Тэгэл готрол гарч. Тэр яг нөлөөлж юм л та тий хажууд байгаа хүнтэй одоо уурлахад тий энэ хүн уурлахад дагаад тэр хүнтэй зэрэгцээд уурлаад шүү дээ. Тэгэхээр нөгөө төлөв байдал тий өөрийн одоо юу тий яг энэ одоо сэтгэл зүрхтэйгаа ер нь бол холбоогүй тий ингээ гадагшаа нөлөөлөд авал нөгөө одоо тэр нөлөөлөлт авта тэгээл нөгөө одоо юу гэдэг муухай хэрүүл маргаан ч юм уу тийм эсвэл муу үг яг гарч ирж байгаа байхгүй тэрийг яг бариад яг төлөв байгаад өөртөөгөө ингэж яг ажиллах юм бол ер нь бол тийм бүх зүйл айгүй гоё эерэг сайхан байдэн шүү гэдгийг л одоо бясалгалаар дамжуулж яг хүмүүст бас тийм ойлгуулах гэдэг шүү. Тийм хүмүүс бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Одоо ихэнх хүмүүс гэдэг байхгүй гадны нөлөө байна нөхөр намайг ингээд наа эхнэр ингээд хүүхэд ингээд нахтуу найс ингээд наа яг харахгүй л намайг ингээд наал гэж боддог. Энд чинь яг хүн тухайн энергийн татамжинд орохороо яг ч арахгүй л ерөөсөө болохгүй байна л гэж бодоод идэг. Гиннээс ерөөсөө энэ үнэхээр хэцүү ганц зовлон гэж боддог. Энэ дотор байгаа учраас л тэгж бодогдоод байгаа. Тэгж мэдрэгдээд угаасаа гарцааг. Өөр арга зам ерөөс тархинд ч орж ирэх. Энээс гарчингууд тэгж бодогддог. Болох юм биш үү? Би энэ чинь тэ өөрөө илүү хүчтэй байж ийж тэ энэ гадны ямар ч нөлөөнд та автахгүй байх боломжтой хажууд чи ямар ч аимшигтай хүмүүс нь та тайван байх боломжтой тэгвэл өөрийнхөө зүр сэтгэлийг илүү хүчтэй тэнцвэртэй тогтвортой тайван болгох хэрэгтэй тэгвэл та хэнд ч нөлөөлөхгүй хэн ч таныг яаж одоо тавгуу тухгүй болгож уурлуулж чадахгүй гэсэн үг тэгэд бид нс тэг өө тэгвэл тэвч хөстэй юм тэвчээрийг буруу ойлгодог хэцүү байгаа жижиг ингээд тэвчээд байх юм ингээд тэвчээр гэж удаад иддэг үгүй та ерөөсөө ямар ч нөхцөлд амар тайван байдлаа алдахгүй маш гоё тайван сууж явах хэрэгтэй гэж хэлдэг. Түнс бол ингэ хэцүү байгаа чи төвчээд харж энэ чи алдардаг гэхгүй юу? Хэцүү шүү дээ. Баян хэцүүг мэдрээ суугаад байл хинч тэнчээ тэ удаан байж чадахгүй зү. Ингээс алдраад уурладаг ч юм уу яадаг шиг гэдэг. Тэгвэл тэрийгээ өөрөө тэ сэтгэлээ илүү гоё тэнцвэртэй илүү хүчтэй болох л хэрэгтэй гэсэн. Тэгвэл та төвчээртэй байж чад. Юунт ч уурлахгүй тайван байдлаа алдахгүй байж энийг тавьж хэрэгж байгаа. Түрүү таны хэлсэн хүүхдтэйг яг одоо юу гэдэг нь сэтгэл хөдлөө гаргаж яхад нь аргатаа тэгээ энэ дээр бас эцэг эхчүүд бас их алддаг юм шиг санагдчих л да тийм өөрсдийн мэдлгүүлдээ нуулаад ахаар нь тэгээ болохгүй юм шиг санагдал тэгээ аргатаа л тэгээ эсвэл одоо хит ингээд нөгөө эргэлүүлдэг ч гэдэг юм тэгээ тэрнээс нь болоод шарах яг үүсээд идэх тэгээ багаасаа үүсэж байна гэж тэгээ тэгэхээр тэр хүүхэд багтаа үүссэн ямиг том болоод гинт би одоо гинт юм болчлоо биш байгаа байхгүй тий тэгэхээр тэр хүүхдүүдэд гэсэндээ би бүхөө өөрсдөө маш сайн одоо нөлөөлж явах эргээр тий одоо яг өөрөө бас яг бясалгал хийгээд ч юм уу тий өөрөө яг эрг одоо хандлагатай болж иж
эргэн тойрныхаа бас тий гэр бүлтэй хүүхэдтэй ялангуяа ялангуяа хүүхдэд маш сайн анхаарах юм шиг санагдаж байна л да. Тэгээд хүүхдийг мэдээж одоо юу гэдэг тухайн юу гэдэг зуршил ч юм уу тий тэрнээс одоо ангижруулах бяцлал хийлгэхэд бол маш хурдан өөрчлөгддөг болов уу гэж бодож байна л да. Тэгэхээр нэг ийм эрдэмтэн мэрэгний нэг хэлсэн үг гэдэг нь хүүхдэд хүмүүжүүлэхээс илүү эцэг эхчүүд өөрсдөө хүмүүжүүлэх. Ер нь бол хүүхдүүдэд бид нэр хүмүүжүүлнэ, хүмүүжүүлнэ л гэж яриад байдаг тийм ээ. Мундаг боловсралтай сайн хүн болгоно гэж ярьдаг. Гэвчих эцэг эхчүүд өөрөө өөрсдийнхөө сэтгэлийн боловсралыг өөрөө өөрсдөө ерөөсөө л нөгөө хуулбар толин нь бол ерөөсөө л эцэг эхчүүд гэдэг шүү дээ. Эцэг эхчүүд хүүхдээ ингэж хүмүүжүүлдэг. Хүмүүжүүлдэг гэн хүүхдүүд нь эцэг эхээ ингэж товшиг ингэж тийм ээ. Тусгал нь болж идэг гэсэн үг. Тийм учраас эцэг эхчүүд өөрийнхөө сэтгэл зүрхийг, өөрийнхөө тэр амар тайван байдлыг ингэж бусдад нөлөөлж, ингэж тэр эрчим энерги хүүхдтэй ингэж түгээх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр ингээл дасгал хийгээл 2 минутын бясалгалч бай. За 9 минутын бясалгалч бай. Аль болох энэ зүрхэн дээрээ оршиж бясалгал хийснээрээ тэр хүүхдэд болон өөрөө өөртөө хийж байгаа том хөрөнгө оруулалт байдаг гэсэн үг. Тэгээс томчуудын нэг алдаа нь уулын санаан зөв хүүхдүүдэд сайн сайхан явуулж гэж. Гэвч хилж байгаа, илэрхийлж байгаа зааж байгаа нь буруу. Яг бол бид нас буруу боддог. Нэг юм хэлэхэд шууд буруугаар боддог. Одоо сая ихэд л тий, төвчээр гэдгийг бид нас буруугаар бодж байсан байгааз. Хэцүү ээжээс төвчээд яваадах юм төвчээр гэж бодоод байдаг. Үгүй эсэргээрээ шууд амар тайвнаа алдахгүй байх юм төвчээр гэдэг байгааз. А тэрэн шиг бид нас яг үгийнхаа үндс сутгыг ерөөсөө буруу ойлгож буруу боддог учраас үйлдэж байгаа, хэлж байгаа, ярьж байгаа, зааж байгаа нь өөрөө буруу. Маш буруу байдаг. Тийм учраас тэгээ хүүхдээ тэгвэл бид нар сайн сайхан амьдралахыг хүсээд байгаа шүү дээ. Тэгвэл яг нь муу мухайг нь дахин дахин давтаж тархинд нь суулгаж хилээд байгаа. Тэ? Чи яг нь цэвэршлэхгүй. Чи ингэхэд чи болохгүй байх гэж болохгүйг нь хилээд тахаар хүүхд угаасаа л болохгүй л байгаа. Тархинь ингэж кодлог. Тэгвэл бид нас тэ хичнээн болохгүй байгаа ч гэсэн тарх угаасаа болохгүйг хардаг учраас тэгж байгаа байхгүй. Бид нас өөрсдөө тархиа удирдах зөв бодож чадахгүй учраас хүүхдтэй буруу хилээд. Тэгвэл бид нас хичнээн болохгүй байсан ч хүүхдтэй зөвийг хилээд тэ сайныг хилээд ингээд тахмал хүүхэд яаж эргэн хөгжөөд идэв. Тэгэхээр нөгөө нэг муу юм чинь хөгжихгүй болоод ирдэг. Муу дээр төвлөрөхгүй болоод ирдэг. Муу чинь өөрөө тэ нөгөө сайндаа дийлдэгдээд ирдэг. Тэгэхээр ихэнх хүмүүс өө манай хөхт болохгүй ингээд ирдэг. Өөртөө болохгүй. Болохгүй байгаа хүмүүс нь өөртөө болохгүй. Хүүхэд бол яг л тий цэвэр ариун цагаахан тий яг л ингийн нэрэ байгаагаараа байх. Биднес л өөртөө болохгүй бүтэхгүй байх. Тий дүр эс гэж ингэж тархиндаа баригдаж амьдэрч байгаа. Тархиндаа баригдаж амьдэрч байгаа хүний хажууд өөрөөхөр байгаа хүн ч болохгүй л харагдана. Тий таавал ингэх ёстой гэж бодоод идэг. Хүүхэд бол ямар ч тийм хязгаарлалт байхгүй шүү дээ. Юу бол юу? Дураараа биш тий. А тэгэхэд таны тэр тархинаас зөрөөд байхаар л та болохгүй гэж боддог. Үндэндээ бол энэ тархи чинь өөрөө буруу бодож юмыг програмчилж ингэж хайрцаглчаад тэрэндээ л багтаах гэдэг болохоос шүү. Тэр хүүхэд бол яг л зөвөрөл байгаа. Биднес амьдралын явцад тархиа буруугаар ажилласаар ч буруу болцлоо. Тэгэхээр нөгөө хүүхдийнхээ алдаа дутагдлыг хэлж болно. Гэхдээ илүү зөвөр эргээр хэлэх хэрэгтэй юм байна л дээ. Чи энийг яагаад чадахгүй байгаа юм бэ? Яагаад тэгээд байгаа юм бэ гэхээс илүү илүү тайван байр сууриас үгийн тоон тийм ээ тэр өнг айс илүү тайван амгалан байх юм бол нөгөө хүүхэд хэд хэлүүлэл тэрийг ойлгох боломжтой тий. Угаас нөгөө биднэрийн тарих бол насан турш үгний тарих бол 25 наснаас эхлээд бол яг ингээд илүү сэтгэн бодох чадвар, танин мэдэх чадвар, аливаа зүйлийг шүүх тийм ээ. Энэ анализ хийх энэ чадвар бол хөгжсөн байгаа. А хүүхдийн хувьд бол тархины хөгжил бүрэн гүйцэд явагдаагүй байдаг учраас аливаа зүйлийг ойлгохдоо илүү удаан байж болно. Хүүхдийн онцлог бас өөр өдөг учраас тэгэхээр тэрэнд нь тааруулж аль болох ингэж дэмжиж өгөх юм бол хүүхдэд нэг зүйлийг сурчих юм бол тэрийг зээч бас мартахгүй байх боломжтой гэсэн үг. Тэгэхүүд яг одоо юу гэдэг ээж аав гэдгээрээ ч юм уу нэг хүүхдийг яг тэр нэг хаацаална гэдэг юм уу тэг яг би ээж чинь тэг би аав чинь чи ингэх ёстой гэдэг нэг юм бодоод байгаа шүү дээ. Тэг тэрэн дээр юу гэхээр яг энэ сэтгэлийн боловсрал гэж нэг юм байгаад байгаа шүү. Тэг энэ чинь өөрөө тэг бид нар яг оюун санааны тэг энэ гаднаас авч байгаа боловсрал олвол мэдээж ингээ гаднаас олоод авчих юм тэг сэтгэлийн боловсрал гэж нэг өөр юм байгаад байгаа шүү. Тэг энийг л айгүй сайн ойлгочих юм шиг санагдав. Хүүхдийг бид нас жоох юм чи юу ойлгох гэдэг вэ? Харин танаас илүү болох гэж байгаа. Хүүхэд
ихэнх хөвлөд байх цагаас цаая хизээ бүрлдэж эхэлж байгаа. Тэгээ тэрнээс 3 нас хүрэх хугацаанд бүх сэтгэл зүй бүх юмныхаа боловсролын 80% суулгадаг гэж байгаа шүү дээ. Тэгэхэд бид нэс тэг 3 настай хөтөө жоох юм чимний хөвт одоохондоо тэг юм ойлгохгүй. Удлаахгүй. Биднээсээс илүү ухаантай байгаа. Биднээсээс илүү зөв байгаа. Хүүхдүүдээсээ биднээс харин ч хараад суралцах хэрэгтэй. Яаж ийм гоё ямар тайван байдгийг, яаж ийм гоё өөрөөрөө байдгийг тийм одоо цагтаа суралцах хэрэгтэй. Аж аргалтай. Тийм. Яаж гоё юмыг тэг гомдчиход амархан уужилж ингэж гоё тэг инээж явдгийг гэдгийг биднээс өөрсдөө жинхэнэ суралцах хэрэгтэй болохос биш. Биднээс өөрсдөө ингэж заагаад. Зарим хүүхдүүд тэгдэг үстэй маш их ухаалаг тийм шууд аав ээжтэй заагаад бүр маш их одоо бараг 6 настай хүүхдүүд хүртэл биднээсээс илүү ухаан. Заавал хүн хөвширсэн болохоор ухаантай байх алдгүй. Тэ? Бүр жоохон хөвгт хүртэл тэр хөвшин өнөөс ухаалаг байж. Хөвширсэн мөртлөө хөвгтл ухаан суугаагүй юм байна. Тэгэхээр энэ бол нас биш байхгүй. Энэ бол сүнс байхгүй. Сүнсний чадамжил байгаа. Түнс бол биднес энэ бие хөвширнө, өөрчлөлт нь залуу харагдана хамаагүй. Сүнсээрэл дээд доод нэрийн татамжин, тэ ухамсар өндөр вэ нү бага вэ нү гэдэг чинь л хамаарч байгаа. Яг одоо юу тий бид нар зүрхэндээ одоо юу гэдэг нь төвлөрөх шүү дээ. Тархины хэмжээгээрээ зүрхээ удирдах шүү дээ тий. Аа эсрэгээрээ байх хэвчээ тий. Зүрхээрээ тархиа удирдах хэвчээ болоод шүү дээ тий. Тэгэхээр энийг л хүмүүс маш сайн ойлгож ах хэрэгтэй юм шиг байна. Зүгээр яг хуу ингээ ярилцаад ирэхээр их гоё санагддаг л та тий. Тэгээ нэм баяр багш манаас их гоё ингээ шууд шууд хилчдэг. Шолоохон хилчдэг нь маш их таалагддгий. Яа тэр хүмүүс заавал тий ингээ нэг юм юу байх гал тий хүнд сайн харагдах ч юм уу тий ийм байх гал гой үг хэлэх ёстой ч гэдэг юм уу тий бас яг үнэн зөвийг хэлдэг байх хэрэгтэй тий шударга байх хэрэгтэй болохгүй аа бол чи болохгүй байна гэдгийг хэлдэг байх хэрэгтэй юм шиг санагдав. Тий. Ер нь бол амьдрал угаасаа шударга шүү дээ. Бид нас өөрөөсдөл шударга биш загнаал тий дөр хэсгээл амьдраад байгаа болохос шүү. Яг амьдрал дээр нүүр амьдралтай цэвэр нүүр тул сурах юм бол угаасаа л ингээс өөр ямар ч гарцаагүй. Бид нас ингэж шударга үннийг өөртөө хүлэн зөвшөөрч ижил амьдралтай цогцож амьдар. Одоо биднес цогцож биш амьдралтай тэмцэж амьдарч. Тэмцлэр юу ч өөрчлөхгүй. Биднес тэгдэг тий би өөртөө одоо тэмцэнэ. Амьдралтай тэмцэж чи. Үгүй хөөхгүй. Тэмцэл тэмцлийг л тааволно. Тэмцэл тэмцлийг яах вэ гэвэл амар тайвнаар эвлэрч ийж тий тэрнтэй цогцож амьдарч ийж биднес илүү амар тайван амьдрах хэрэгтэй. Тэгэхээр биднес яаж вэ? Голын урсгалыг сөрж амьдраад шин. Ядарч чин үү? Ядарна штэ. Голын урсгал сөрөөд байл яах вэ? Сөрөөс хилээдэл та хитгэн сэлээд ядарна штэ. Дагаад гоё урсаад иргдээр гаралт тий ингүй л хэлээ амар ах. Тэр юм болгонтэй тэмцэл зөрчилдөж амьдарч. Яагаад гэвэл дотроо өөрөө өөртөөгөө зөрчилдөж байгаа тэмцэлж байгаа учраас тэр нэг хүнтэй энэ нэг хүнтэй юм болгонтэй юм болгонтэй тэмцэлтэй байгаа. А тий юу сургалтын бяцлал манаас эхэлж байгаа тий. Тэнийхээ талаар мэдээлэл. Шинэ бяцлал маань 10 сарын 7-нд эхэлнэ. Онлайн бяцлал маань эхэлнэ. Тэгэхээр та бүхэн бас амжиж бүртүүлж тийм ээ хамрагдах бас бүрэн боломжтой шүү. За 10 сарын 7-нд ариун онлайн бэлтгэл маань эхэлж байгаа. За тэгээд ариун орчим гэдэг пэйж байгаа. Цинхэр бадамлынхоо цэцгийн зурагтай. Тийшээ ороод бүх одоо контентууд, мэдээллүүд, пост одоо миний одоо энэ лайв хичээлүүд бас тэрийг үзэх юм бол маш гоё гоё. Энэ яг энэ шиг юмнууд бас ярьсан байгаа. Тэгээд тэнцээ бас зарууд маань орсон болохоор бас мэдээлэл аваад бүх мэдээлэл тэнцээ байгаа шүү. Тэгээ тэрний чатар албагдаж бас зөвлөгөө авч бас. Тэгээ яг одоо бяцлаглалын маань яг үргэлжлэх хугацаа бол их богинохан байгаад байгаа шүү. Тэрийг бас үзэгчд маань бас мэдүүлэх зүгээр юм болов уу тэгээ бяцлал гээл ингээд айгүй удаан байгаа л тэгээ цаг авах ч юм уу тэгээ ингэж бас бодоод ээж магадгүй л тэг. Манай бяцлал бол дандаа богинохан хугацаантай олон татамжтай яадаг юм маш гоё хурдан бүрддэг юм бяцлал. Одоо бол бидс чинь ингээл хичнээн өдрөөр суугаад бяцлахад тах тийм цаг зав аалах ш. Тэгэхээр ялцчихгүй нийгэмтэйгээ бас зохицуулах хэрэгтэй. За тэгээ бяцлахлын хоног маань өөрөө 10 хоног л явна. 10 хоногийн дотор багш нь чадхаараа зам, чадхаараа хийлгэн бүгдээрээ хамтдаа хичээнэ. А тэгээ тэр дотроос яах вэ гэхээр энийг сурч ав, ойлгож ав. Суура тавина, үнсээ тавина гэсэн. Тэгээ цаашаага өөрөө давтаад юм уу эсвэл дахин давтан сургалтандаа суугаа явж байна. Мэдээч хэрэг яг багшийн одоо юу гэдэг юм нэг удиртлын дор байж ийж нэг хөвшүүлэх зүйл байгаад байгаа юм шүү дээ. Ганцаараа мэдээж хүн болгон хийж болох л ах л та. Гэхдээ ямар нэгэн байдлаар яг ийм дэс дараалтаа байдığın ч гэдэг юм уу. Тэр нь зайлшгүй шаардлагатай учраас бас тий
Биднес чи аливаа зүйлийг аа ингэж хийд юм гинлээ гэж нэг сурч авчаа шууд өөрөө хийх гэдэг. Бүх утга учир бүх зүйлийг мэдэж ойлгож хийвэл илүү гоё үр дүндээ, илүү гоё хурдан хөрчлөгдөнө. Биднес тэгдэх хальт нэг юм сурчаал заа заа ингэдэг юм. Гэхдээ нөгөө нэг тэр сайн гингүүд очивол хэрэгэлдэх шиг тий тэгдэг. Тэгэхээр эн чинь болоогүй. Зөндөө мэдэх зүйл зөндөө байгаа, сурах зүйл зөндөө байгаа, хийх зүйл зөндөө байгаа. Тэгэхээр татан татан суугаад явхаар угаасаа айнда бүр илүү сайн ойлгоод бүр сайн бяцлахдаг бол. Яг дадал зуршил болгох хэрэгтэй юм байна. Тийм. Тэгээд тууштай байна. Алдахгүй. За, ямар ч байсан өнөөдөр урилга хүлээн авч хүрэлцээсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэ энэ одоо юу гэдэг сэтгэлийн боловсрал гэдгийг тэ өшөө олон хүмүүст мэдрүүлж тэ олон хүн бяцлахж иргэн тойрондоо эрг тэ ийм хандлагыг бас бий болгохыг бий болгосоо гэж хүсэж байна. За, тийхүү. Биднес дор хүрнэ өөрөө өөртөө хичээгээд маш гоё болно. Тэгээд эн сайхан энэ зүйлсийг олон нийтэд тэ монголчуудад бас түгээн дэлгэрүүлж байгаа. Танаас юбис дэлгэц байгаа хамт олон нь танд бас маш их талархлаа баярлалаа. За тий нийт үзэгчдэд талархлаа. Тэгэхээр юбис дэлгэцийн хамт олондоо талархлаа. Талархаад ах юм бол ер нь бол бүхэл зүйл талархах нь тий. Бид бүхэн өөрийнхөө сэтгэлийн гүн рүү орох тосом бүх ертөнд бүх зүйлд талархдаг болдгийм байлээ. Тэгэхээр алдаатай дутагдaltaй хэцүү амьдралтай байгаа юм шиг санагдсан тэр зүйлстэй хүртэл талархахад эргээд танд аж жаргалтай тэр мэдрэмжийг өгөх болно. Биднес нөгөө муу юм гэж бодоод байдаг. Тэр нэг зовлон, тэр нэг бэрхшээлчил биднесийг идэвхтэл авч явж хөгжүүлж ирсэн байхгүй. Тэгэхээр тэрэнд хүртэл ер нь бяцлал хийхээр талархаж эхэлнэ. За тэгэхээр бас үзэгчдээ ариун эрчим бяцлалын төв онлайн нас суралцанд суугаад мэдээж хэрэг одоо хүн болгоно те бас муу биш те бас хүн болгоно сайн биш байгаа. Гэхдээ энэ зүйлдер яг өөрөө өөртөө ажиллаж ийж те бас яг би өөрийнхөө сэтгэл зүрхэн дотроо яаж яг ямар байгаад юм гэдгээ бас өөрийнхөө одоо өнцгөөс харах юм боломж нь бол бяцлал юм байна шүү. Тэгээд тархиараа удирдуулах биш зүрхээрээ удирдах те өөрсдийнхөө амьдралыг эргэн тойрондоо маш гоё эрг энерг те эрг цэнгээр одоо өөрийгөө цэнгэлж бас сайхан амьдралыг бий болгосоо гэж хүсэж байна. Тэгээд ариун эрчим доор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваад бас онлайн сургалтанд хамрагдахыг хүсэж байна. Ингээд хүрэлцээрсэн хоёр зочиндоо маш их баярлалаа. Үзэгчдэд бас маш их баярлалаа. Өргөлжлүүлээ UBS-тэй хамтдаа гараа.